Улсын хурлын сонгуулийн өмнөх юм боيو. За мөн оны 4-р сарын 12-ны өдөр төрийн хамгаалалтанд байсан Монгол улсын 3-р ерөнхийлөгч намбрын их хоёрыг баривчилж байлаа. За энэ жил сонгуулийн жил мөн л 4-р сарын 11-нд зарим хүний хэлснээр 2012 оны 4-р сарын 12-ны үйл явдлыг давтаагүйч зарим талаараа төстэй гэмэр үйл явдал улсын маань нийслэлд өрнсөн байгаа. Миний Монголд юу болоод байна? Эрхэм гүндтэй олны танил дуршлагтай улс төрчид үйл явдалд ямар дүн шинжилгээ хийж байна? Үзэгч та бүхэнд энэ талаар ярилцахаар за миний Монгол нэвтрүүлэгт Монгол Ардны Хувьсгалт намын нарийн бичгийн дарга за Эвийн хэрэм үндэсний хөдөлгөөний тэргүүн анагаах ухааны доктор профессор Нацгийн Одул оролцож байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр бас тантай өнөөдөр хоёлаа Монгол оронд болоод байгаа асуудлын талаар ярилцсан. За ямар хамгийн түрүүнд бас мэдээж таныг орж байгаа юм чинь хүмүүс одоо сүүлийн үед одоо яригадаад байгаа нөө эрүүл мэндийн сайд энэ тий одоо эрүүл мэндийн дараад байгаа зүйлийн талаар асуухыг хүсэж байгаа. 2012 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын Хувьсгалт намч нь оролцож эвчлэр 13 суудлаа аваад за улмаар бол та эрүүл мэндийн яамны сайд болж ийлээ. За одоо Монгол Ардын Хувьсгалт намаас бас эрүүл мэндийн яамны сайд байх учиртай бол байдаг тийм ээ. За тэгвэл энэ асуудал хэрхэн шийдэгдэх бол та сайдын албаа 2014 оны сүүлээр өгсөн. За тэгээд тэр үеэс эрүүл мэндийн салбарт өөрчлөлт гарч байна гэж юм. Тэгээд ардчилсан нам бас Монгол Ардын Хувьсгалт намаас тавигдсан сайдуд ажиллаа хийж чадахгүй байл гэдэг юм л да. Тэгэхээр эрүүл мэндийн салбар өөрөө маш их эмзэг салбар. Хүний эрүүл мэнд гэдэг бол хөзөр даалуу тоглож байгаа шиг улс төрчдийн тоглодог тогломын талбар огтхонч биш. Монгол Ардын Хувьсгалт нам эрүүл мэндийн салбарыг 12 оны сонгуулийн дараа аваад эрүүл хүн амынхаа эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангахын төлөө асар олон зүйл хийсэн. Хийсэн ажилдаа хил хөхтэй Монгол улсад хамгийн одоо өндөр Монгол улсын түүхэнд хамгийн өндөр цэвэр өсөлттэй эхнэлхсийн эндэглэлийг хамгийн их буулгасан энэ одоо эрүүл мэндийн салбарын түүхэнд тийм сайхан амжилтаар бол бид нар миний одоо бүрэн эрхийн хугацаа дуус хугацаанд бид нар ийм амжилт гаргаж ирсэн. 36 сар кор одоо энэ Улаанбаархан өвчин гаргаагүй улсуудад өгдөг дөрвөн улс тэр кор өвчнөө устгасан улсын таанд орж Монгол улс тэр одоо батламжийг дэлхийн эрүүл мэндийн байгууллаас авж ил гих мэтлэн бас хилвэл хийх сайхан хайшаа чөдөхгүй ийм одоо статистик тоо баримт үйл явдал байдгийг очлог баримт байдгийг. А Монгол Ардын Хувьсгалт нам бол бид нар анх засгийн газарт орохдоо бол ер нь дартацийн зарчмаар одоо энэ улсрийн албан тушаалыг бол бас ээлжлэн хаших замаар ажиллана гэдэг ийм одоо хэлэлцээртэй бид нар засгийн газарт орсон байдаг. А хэрвээ улсрийн нөхцөл байдал хүндрүүл засгийн газараасаач гарахд ямар ч одоо юугүй татгал зүйлгүйгээр засгийн газараас гарна гэдэг ийм нөхцөлтэй бол бид нар засгийн газарт орсон. За тэгээд шинээр сайд томдөгцөн. За тэр сайд маань ажиллаа өгснөөс хойш ажиллаа өгч гэжтэй тийм ээ. Ингээ хэрэгтэй хөлт ороод явснаас хойш Монгол Ардын Хувьсгалт нам бол хоёр сайдыг бол ерөнхий сайдад өргөн болчиход байгаа. За хамгийн харамсалтай нь энд сайд нарыг бол одоо цааш нь их уралдаан өргөн барихгүй байгаа асуудлын гол нь байгаа. Жишээлхийн бол хамгийн эхлээд бид нар Монгол Улсын гавьяат эмч, хүний гавьяат эмч төрийн шагналт Жамбалжив эмчийг бөөрийнхээ одоо маш том бөөр одоо шилжүүлэн суулгах талаар одоо мэтслэн имж байгаа. Энэ эмчигийн тавьсан сайдыг санал болгосон. За энэ хүн тэтгүүлт гарцсан байна гэсэн. Оо тийм үү тэтгүүлт гарцсан хүнийг тавихгүй байгаа юм байна гэж хэлтэл ямар ч эрүүл мэндийн салбарын ажил эрүүл мэндийн мэрэгжил байхгүй ламба гэдэг Жамбалживаас настай хүнийг төрийн нарийн бичгийн дарга тавьчихсан. Төрийн нарийн бичгийн дарга гэдэг бол ерөөсөн тэр салбарын нэг номерийн одоо мэрэгжлийн чадвартай хүнийг бус тоос улс оронд бол тэр төрийн нарийн бичгийн дарга босхын тулд насаараа өөрийгөө хөгжүүлж иж одоо төрийн нарийн бичгийн дарга болдог ийм одоо дуршлаг байдаг бусад улс оронд. Тэгэхэд тэнд аваачаад тавьчихсан. Энэ шал худлаа гэдэг нь тодорхой. Эндээс бол юу гэж харж байгаа юм бэ гэвэл Монгол Ардын Хувьсгалт намаас болоод эрүүл мэндийн одоо сайд тавигдахгүй байна гэхээс илүүтэй сүүлийн жилүүдэд одоо энэ эрүүл мэндийн салбарыг улс төрчид ялангуяа энэ улс төр бизнесийн бүлэглэлүүд бол нэг нэгэндээ бэлгэлдэг, бялуу хүртээдэг ийм одоо хүзэр даалуу шиг хэрэгсэл болгосон нь туйлын харамсалтай байна. За ингэснээсээ болоод болж өгвөл мэрэгжлийн биш хүн тавих дуртай. Мэрэгжлийн хүн бол нөгөө хүн ардын аюулгүй байдлыг хамгаалаад тэр ёсуртгүй нь байдаг байхгүй нөгөө этик гэдэг юм заавал байдаг учраас тэд нартай хуйлдаад чаддгүй хамгийн эхлээд тэр өвчтөн өвчлүүлэгт ирэх ашгийг боддог тэрийг хамгаалахын төлөө байдаг тэд нарыг дураар нь ажилуулдаггүй тэр одоо бацгаагүй юм ин бүртгэдэггүй ч гэдэг юм уу ийм одоо хатуу шаардлагатай байдаг учраас хамгийн түрүүнд мэрэгжлийн хүнийг зайлуулах зайлшгүй шаардлага байдаг. Мэрэгжлийн хүнийг очно гэдэг бол тэдний хувьд бол үхэл гэсэн. Тийм учраас мэрэгжлийн биш хүн тавьж ийж өөрсдөө дураараа загнах гэдэг ийм юм байдгийг би улс төрд явж байхдаа би ажигласан. За нөгөө талаас одоо сүүлийн үед бол бөөөр хүн байхгүй.
болохгүй байж иж тэр юма хийж авдаг болж гин. Одоо энэ бол энэ нь л үзэгдэл очихоос ш. Энэ бол Монгол Ардын хувьсгал намаас шалтгаалсан ямар ч одоо тийм юм байхгүй гэдэг бол би аль биесээр бас энд мэдэгдмээр байна. За та бас эрүүл мэндийн сайд байсан хүний хувьд одоогийн эрүүл мэндийн үүсэж байгаа асуудлын талаар тийм ээ. Одоо нэг статистик хэлээ л да. Он гарснаар эхний 3 сард одоо 427 хүүхэд за тэгээд 5 хүртэлх насны 204 хүүхэд одоо нөө төрөний яриад байгаа нь улаан бурхан гэдэг таны хэлээд байгаа. Тэр өвчнөр чи эндэжээ. Тэгээд ер нь одоо ингээд энэ эрүүл мэндийн салбарт ингээд олон л зүйлүүд болж байна. Тэ энэнийг бас та яаж харж байна? Тэгэхээр ерөөсөө эрүүл мэндийн салбар гэдэг нь мэрэгжлийн удирдлага зайлшгүй шаардлагатай байдаг ийм салбар. Яг гэвэл эрүүл мэндийн одоо сайд хүн юмч байх нь бол хамгийн анх ингээд ороод ирж байгаа асуудал орж ирэхэд яг өөрөө нүдэрээ харж идэг, биеэрээ мэдэрж идэг. Тийм учраас энэ бол зүгээр нэг улс төрчдийн тогломын газар биш. Тийм учраас ерөөсөө энэ мэрэгжлийн удирдлагын алга болгосон явдал бол нэгдүгээр алдаа гэж ингэж үзэж байгаа. Хоёрдугаарт эзэнгүүдүүд зориуд одоо энэ эрх тушаал яг тэр өөрсдийнхөө одоо тэр ашиг сонирхлоо нөхцөлдүүлж гүйцэлдүүлж байгаа нь бол хоёр талдаа. Ерөөсөө энэс болж эрүүл мэндийн салбарт энэ бол эрх мэдлийн дутагдснаас биш. Эрх мэдэл ихтэснээс эрх мэдлийн одоо энэ хямралаас үүсэлтэй ийм одоо хямрал бол эрүүл мэндийн салбарт болж байна. Тэртээ тэргүй хүн амын өвчлөл нэмэгдэж байгаа. Хотчлт эрчимтэй явагдаж байна. Салбарт орж байгаа хөрөнгө оруулалт төсөв бол туйлын баг байна. Дунджаар одоо 10-аас төсвийн 10-аас 12% одоо эрүүл мэндийн зарж иж эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ зохих төвшөнд явна. Зохих төвшөнд гэж байгаа нь 100% одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайхан явуулдаг тийм ус хаач байхгүй дандаа л асуудалтай байдаг. Ягаад гэвэл энэ үл хүний амьнаас эрүүл мэндтэй холбоотой байдаг учраас би одоо 97 онд англид сурж байхад Тони Блэр анх хөдөлмөрийн нам бол тэрний хамгийн түрүүний ихний амлалт юу байсан бэ гэвэл эрүүл мэндийн энэ үйлчлэгээний хүлээгдлийг тэдэн хувьар бууруулна гэж. Тэнд чи хүлээгээд тэдэн сараар хүлээчдэг. Тэгэл зарим одоо өвчин нь бол тэр хүлээж явахдаа идэгчдэг. Зайлшгүй одоо нөгөө иммунгийн тусламж шаардлагатай хүмүүс нь ингэж яасаар байгаад шалгарсаар байгаад үлдээд үзүүлдэг тийм систем байдаг. Аль ч орн тийм байгаа. Тийм учраас энэ эрүүл мэндийн салбарт үүсэж байгаа нь бол ерөөсөө энэ улс төрчдийн эрх мэдлийн хямралаас үүсэлтэй ийм одоо гамшиг болж байна. Энэ бол улс төрийн шалтгаантай гамшигаа гэж ойлгох хэрэгтэй. Энд бол мэрэгжлийн хүмүүст ямар ч буруу байхгүй. Мэрэгжлийн хүмүүсийн инерцээр л явж байна. Энд бол өөр ерөөс юм байхгүй. Мэрэгжил нэг нь тангараг өргөцсөн. Тэд нар яагаад ч няцах юм байхгүй тийм ээ няцах боломж байхгүй. Тэгээд тэр инерцээрээ энэ салбар явж байгаа маа. Тийм учраас энэ бол энэ сайхан бэлгийн засгийн газрын үе юм бол хамгийн том алдаа бөгөөд эннийхэн төлөөс шууд сайхан бэлэг бол огцрох хэвээр. За шийлэг дамбын тендерийн асуудал таник сайд байх үес эхлэлтэй байдаг. За тэгээд шийлэг дам даргын асуудал ер нь ямар шинтэй явж байгаа юм бэ? Тэгээд ам бас ажиглаж зарим сурамжийг л авчлаа. Тэгэхээр эрүүл мэндийн спортын сайдаар ажиллаж байсан шийлэг дам ажлынхаа байрандаар бол тодорхой одоо баримттайгаар ийм одоо гэмт хэрэг хийсэн байж болзошгүй ийм одоо сэжигтэйгээр хууль хяналтын байгууллагууд баримтчилсан байдаг. За би бол яг нэг нүгөө хэлэхэд нарийн одоо оролцоо шийдлэг дамтай тэр цагаас ш уулзаагүй л дээ. Зүгээр яг ингээд ам дамжаад намын нөхдүүдийн амнаас сонсоод байж байгаа. За энэ тендер бол өөрөө хятадын засгийн газрын одоо тэр тусламж байгаа зээл. За тэр их том хөрөнгө орж ирэх гэжсэн бидний үйд бол байсан. За бид нар яг тэрийг бол яасан гэхээр эрүүл мэндийн яамандар техник эдийн засгийн үндэслэлийг гаргаад ингээд яг ажиллаж явах явцад бол ерөөсөө энэ хүн амын эрүүл мэндийн мэдээлэл бол үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал. Тийм учраас эрүүл мэндийн асуудлыг мэдээллийн технологи эрүүл мэндийн цахим эрүүл мэндийн асуудлыг ерөнхий сайдын дэргэд ажлын хэсэг гаргаад за энэ дотоодын компаниудаар бол туслах тэр програм хангамжийн асуудлуудыг явуулахын зүйтэйгээд хоёр компаниг бол ер нь цаашдаа их гүнзгий энэ ажил руу орохын зүйтэй гэдэг шийдэл гаргаад тэгээд яг эрүүл мэндийн яамандар бол энэ асуудлыг эрүүл мэндийн дэд сайд хариуцдаг гэсэн. Тийм учраас би бол яг бас нарийн гүнзгий ороогүй. За тэгээд засгийн газар ерөнхий сайд огцорсонтой холбоотой засгийн газар огцроод явсан. За ингээд биднийг одоо огцорсны дараа ажлаа өгсөний дараа бол энэ процесс болсон юм билээ. Тэгээд яг тэр захим эрүүл мэндийн юм уу өөр юм уу гэдэг ямар ч мэдээлэл надад байхгүй. За Монгол Ардын хувьсгалт нам, дэмжигчтэй нам гэдэг нь бас түүнд бусад намтай өвсүүлэх гол хүчин зүйл бол болж байгаа юм байна. За тэгээ энэ давуу тал нь бол 2012 онд мэдээж батлагдсан сонгуулиар тийм ээ. За тэгвэл танай хамт намтай холбоотой асуудал оны өмнөөс бол хурцтлаа. Бас зарим нэг асуудал гарч ирлээ шүү дээ. Энэ байдал сонгуульд хэрхэн нөлөөлнө гэж харж байна та? Тийм. Тэгэхээр 2012 онд Монгол Ардын хувьсгалт нам улсын хурлын сонгуульд ороод
тэрнээс ч илүү суудлаа авах байсан бид нар. Маш их буцхайл өөр явагдаад тэгээд 11 суудлаа авсан шүү дээ. Тэгээд бид нар 11 суудлаа авсан нь арчилсан намынхныг засгийн газараа байгуулах, арчилсан намынхан ерөнхий сайд болох, сайд болох тэр болцоог Монгол Ардын хувьсгалтанд олгож өгсөн. Амар жаргал гишүүн хідүүн их их ёс зүг юм ярьж илээ тэр амны үйл гэдгээр. Бид нар одоо хөөгд явуулах хэрэгтэй, яах хэрэгтэй эднэр гэд ярьж илээ. Ардын намыг хөөж явуулж болсон. Бид нарын хүчинд эднэр чинь 4 жил засгийн ажиллуулж ерөнхий сайд болж үзлээ, алтан хуйг болж үзлээ, сайхан бэлэг болж үзлээ. За тэгээд бусдууд нь сайд зөндөө олон сайд болж үзлээ. Бид нар байгааг бол тийм болцоо бүртэхгүй байсан. Бид нар бас ардын намтай нийл засгийн газар байгуулж болох байсан. Тийм учраас тэрийг бол ингэж хэлэх нь их яс суртахууны хувьд улсрийн хариуцлага гоо мэдгэл хийж байна гэж би хувьд бодсон. За ингээд Монгол Ардын хувьсгалт нам ерөөсөө бас их хэцүү нам л да хөрхий. Яг ингээд сонгуул болохоор ян зинзаар бүх талаас нь оролдол ундаг. За ингээд нөгөө дараа 12 онд одоо хоригдоод тэгээд ерөнхийлөгчийн сонгуулийн дараа уучлаад ингээд ерөнхийлөгчийн одоо өөрчлөлтөөр гарсан шүү дээ. Тэгээд одоо ялтай хугацаанд бол ерөнхийдөө өршөөлийн хувьдтэй хувьлгүй дууссан юм байсан. За тэгэхээр чи энэ хүн чи одоо сонгуульд орчих гэдэг шүү дээ одоо. Тэгээд сонгуульд орчих чи энэ хүн чи улсуудыг хуйлруулчих гэдэг. Ард түмнийг хуйлруулчих гэд байгаа учраас одоо энэ хүнд ямар нэгэн хориг саад хийхгүй бол өөрсдийнх нь одоо эрх мэдэл алга болно. Энэ бүлэглэлийн чинь одоо тэр эрх ашиг хөндөгдөн, эрх мэдлийн алд чинь. Энэ бол эрх мэдлийн алдна гэдэг бол өгсөнтэй тэрнээс бараг доор шүү дээ. Тэрний оронд одоо өгсөн дээр гисэн ийм одоо улаарцсан ийм айхтар бүлэглэлийн одоо тэр тэмцэлд бол энэ хүн хэрчигцэл дээ. Тэгээд юмд зохиох хэрэгтэй. Одоо энэ юу яах вэ? Одоо төрүүчийн нэг хэсэг одоо хугацаа дууссан дуусаагүй гэж ярий. За тэгээд өшөө бас юу байж болох вэ гэж яан зин жижигхэн жижиг юмнуудыг энэ тэндээс наагаал тийм ээ. За тэгээд ингээд шинээр юм үүсгэнэ гэж яг үүссэн ч юм уу үүсэх гэж юм бид нар бол мэдэхгүй шүү дээ. Үүссэн гинлээ гэхээр одоо яг юу байгаа гэхээр бас барьцхан байлээ. Тэгээд иймэрхүү маягтай явж байгаа. За тэгээд шилэг дамптай холбоотой нөгөө санхүүгийн ажилтан, санхүү хариуцсан нарийн бичгийн дарга тэгээд ян зин зин хүмүүсийг одоо бас баривчилж асуух вэ ян зэрэг болж байгаа. Гисэн хэдэж гисэн нэг нүгэл гээд би бол бас Монгол Ардын хувьсгалт нам гэх том намын ясан хорооны дарга байсан. Нэг нам байхад нь бол за бас тэр намд нилээ явсан. За арчилсан намынхан ч гэсэн нэг засгийн газар бариад явж ил. Тэдний дэргэд бол манайд үнэхээр юу ч байхгүй. Үнэхээр санхүүжилтгүй их ядуу нам байхгүй юу? Тийм их ядуу нам. Тийм учраас манайх бол тэгэж ян зэнзээ одоо их замбраагуудад байх тийм мөгч байхгүй. Байнгын гачигдал, байнгын одоо байхгүйгийн зовлонд ажиллаж идэг ийм нам л да. Би чи анхных нь ерөнхий нарийн бичгийн дарга хувьд мэдэн шүү дээ, тийм ээ. Нэг арга хэмжээ хиймээрэд мөнгө байхгүй. Яах вэ хэвэл чамд байна уу, надад байна уу? Хинээс гоох вэ? Тэгэл ер нь ингэж л явж, нам бол устрын нам бол одоо ингэж л явж байгаа ер нь. Тийм учраас энэ хүний өөрийнх нь нөгөө нэр хүнд олон төмний дэмжлэг бол хүмүүст их таалагдахгүй юм л да. Тэгэхээр одоо энэ хоёрыг ярихаар тэгээд цөмийн намтай нь ярих хэрэгтэй болно. Намтай ярихын тулд намынхын гишүүдтэй ярих хэрэгтэй болно. Тэгэл үндсэндээ нэг Монгол улсын үндсэн хуульд заасан сонгох, сонгогдох эрх, үзэл бодлоо одоо өөрөө ихтгэл үнэмшилтэй байх эрх, за нөгөө талаар эвлэлд нь нэгдэх эрх гэдэг их олон хүний одоо суур тэр язгуур эрхүүд бол их ноцтой зөрчигдөж эхэлж байгаа юм л да. Тэгэд энийг бол дугаа одоо тэгэд өө ингэдгийгээд явах ямар ч боломж байхгүй. Та бас түр хэллээ тийм үү? Монгол Ардын хувьсгалт нам гэдэг ингээд нэг нам байхад нь би 100% дарга байлаа гэж байна. За би бас нэг юм асуумаар санагдлаа дарга гэсэн чим. Инхээр даргаыг авилгатай тэмцэх газраас ингээд баг одоо 5 удаа дуудсан уу яасан те ирээд ингээд шалгуулаатгаа чи гэдэг хэсэн. Тэгээд энд бас нэг юм асуумаар санагдлаа. Ерөнхийдөө хэвсэн хүн ингээд олон удаагийн ингээд дуудалтаар ингээд очихгүй байна гэдэг шууд ингээд намын хувьд тийм ээ. Одоо ерөнхийдөө байсан хүний хувьд ёс зүйн үйлдэл гэж харж байна ер нь яаж юм тийм ээ. Монгол улсын үндсэн хуулинд ерөөсөө хүн өөрийнхөө эсрэг мэдүүлдэг, өөрийнхөө болоод гэр бүлийнхээ ойр тэр дотны хүмүүсийнхээ эсрэг мэдүүлэг өгөхгүй гэж байдаг юм ба шүү дээ. Хуулиараа ерөөсөө хуулиар тэгээд хамгаалаад өгсөн. Өөрөө бол тэрийг миний ойлгож байгаагаар. Гэхдээ би энэ хоёр даргаын өмнөөс хариулах нь бас хэтэрхий хариуцлагагүй те. Хүний хурдаас би хариулаад өөрөө мэдэхгүй гэж дотно тий. Тийм учраас яг энэ асуудлыг өөрөөс нь асуух нь зөв. А миний одоо мэдэж байгаа мэдээлэлээр бол даргаын одоо энэ гүйцэтгэл авч байгаа хурлаар тайлбарлаж байгаагаар бол за үндсэн хуулинд бол ингэж заасан байдаг учраас би тэр үндсэн хуулинд заасан эрхээ эдлэнэ гэдэг ийм тайлбар авал өгсөн байгаа л гэж бид нэр тайлбарлаж ийсэн. А тэгээд нарийн ширийг хэдэн удаа дуудаад тэгтний яс эднэрийн бол өөрөөс нь асуух нь илүү бодиттой болно. За тэгэхээр нэгэн тос нэг инхэр даргаыг ярьсан юм чинь тийм ээ 2012 онд 4 сарын 11-нд тохоо тийм ээ баривчилсан шүү дээ 12-13 шилжих шүнд баривчилсан шүү дээ. Тэгсэн сая бас энэ баривчлагаа тэр нэлийн төстэй юм боллыг хүмүүс хараадах шүү дээ 4 сарын 11-нд одоо батлах гишүүнийг Баянгуулын одоо алдны хөрөнд багт хүмүүс дайрч оролцол яламалаа гэж нэгжлэг хийлээ гэж
Тэр энд нэг юм бас янз бүрийн ойлголт үүсгэж байна энэ. Энэ ингээд аль аль талаас аль ингээд тийм туршлагатай үйлс төрчийн хувьд бол бас өнөөдөр ингээд тухайлбал таны хувьд одоо юу гэж бодож байгаа? Тэр би бол улс төрийн өрсөлдөөн нэг шудраг байгаасаа гэж боддог. Шудраг өрсөлдөөн гэдэг бол өөрийнхөө нэр төр, мэдлэг боловсрол, улс орноо яаж авч явж, ямар ухаанаар одоо энэ засаглах гэж байгаа гэдэг тэр одоо мөрийн хөтөлбөрөөр өрсөлдөх өрсөлдөөнийг бол бид нар шудраг өрсөлдөөн гэж хэлж байгаа. Хамгийн харамсалтай нь Монгол улсад сүүлийн үед улс төрийн өрсөлдөөн бол илүү их харгас, илүү их бохир болж байгаа. За хамгийн бохир гэдэг нь бол мөнгө. Юусе одоо улсын их хурлын сонгуульч, орон нутгийн сонгуульч төрийг ерөөсө мөнгөөр худалдаж авч штэ. Би энийг бол өөрийнхөө тэр бичсэн эвийн иш ухаан буюу шударга журмын онол дотор бол төр хулгайлах гэмт хэрэг гэж. Төрийг хулгайлж байгаа гэмт хэрэг гэж ингэж үзэж байгаа. Энэ бол өрсөлдөө улам бүр харгас. Ийм явдаг байснаа сүулдэ бүр хууль хүчний байгуулгаар тэр өрсөлдөгчөө одоо ингэж харгасаар баримтчлуулах тийм ээ. За 12 оны 14 сарын 12-ны 8 цагийн үед. Энэ хоёр дараа тэр өдөр 7 сарын 1-ний асуудлаар төрийн ордонд хөвлийн баг хурл хийсэн. Их дэлгэрэнгүй мэдээлэл хийсэн. За тэгээд намын байран дээр ирчээд маргаашийнхаа ажлыг яриад өнөөдрийнхөө ажлыг дүгнээд ингээд гэр лүг харьсан. Тэгжэл 8 цагийн үе заа ингээд энэ хоёр даргын гадаа буу цэцгтэй хүмүүс одоо ингээд баримтчлах гэдэг нь хэдэн машинтай хүн өрөөд ирлээ гэдэг мэдээллийг бид нар аваад яваад ирцэн. За тэгэхэд бол даргын машин хагарцсан, юуг нь хагарцсан, шил нь хагарчихсан. За тэгээд ийм буу цэцгтэй хүмүүс байсан учраас тухайн үед төрийн хамгаалтанд байсан. Энэ хоёр дарга. Төрийн хамгаалтанд байгаахаар тэр хамгаалагч маань нэг хамгаалж байгаа хүний хамгаалах гэдээ бас буу гаргасан юм шиг байна. Тэгээд хэрвээ тэр ингээд яхан гүнзгэрсэн бол их ноцтой үр дагавар төрөх хэмжээний ийм одоо юмыг төрийн хоёр байгууллага. Нэг нь одоо төрийн тусгай хамгаалттай алба тийм. Нэг нь энэ хууль хүчний хоёулаа төрийн байгууллага. Ийм зохицуулалт байхгүй, ийм зохицуулалт байхгүй нэг нэгнийхээ урдаас буу гаргах гэж зогсчихсэн тэрийг харж исэн гэрчнэр бол бид нар байна. Тэгээд бид нар очисон. Очиход бол тэр тусгайгийнхан буутаа байжсэн манай намрын хардсан. Тэгээд тэр хүн бол буугаа нэгэнд баригдсан учраас нуугдаад машин дотор ороод ингээд толгой дээр өрөө яваа нөмрөөд машин руугаа орцолдоо. Тэгээд зүгээр ер нь нэг хүнийг барихын тулд бол би бол тийм олон цагдаа хэрэггүй. Бас тэр тусгайгийнхан хэрэггүй гэж боддог. Тусгайгийнхан гэдэг чинь одоо тэр алан хятах үйл ажиллагаа хүн амины онц ноцтой хэрэг одоо давагдшгүй тийм хүчин зүйлдэл тийм харгас үйл ажиллагаа би явуулдаг байх гэж бодож байгаа юм л да. Монгол төр монгол хүндээ тэгж харгас хандаж болохгүй. Тэгээд 600 700 цагдаагаар бүстүүлээд шүн жингийн телевизийн баримтчилгаа гэж энийг хэлж байгаа шүү дээ. Шүн жингийн одоо хүчээ зузаатгаад тэгээд бид нар бол нэг хэсэг нь гадаа одоо би жишээлх юм бол нөхдөөтэйгээ гадаа ахмдуудын дотор шат болгон дор ингээд хоёр давхрын шат хүртэл шатан дээр ахмдуу суудсан байсан. Тэгээд нилийн хэд үн гинцсэн. Сая би 14 хоногийн өмнө нам дээр ир суулаа. Тэгээд тэр хүнтэй ерөөс уулзаагүй хутдсан байсан. Тэмбэрлгоо гэдээ манай нэг хүн байдгийг. Тэгсэн тэр хүн хоёр давхраа шидэгдээд бүс нь ороогдож шатанд ороогдоод тэгээд хоёр давхраа шидэгдээд гიშгэ дээрээс нь гიშгсэн байл да. Тэгээд нүднийх нь болор гинтээд ахуулсан билээ. Тэгээд нүд нь хараагүй болцсон. Тэр хүнтэй би уулзаагүй удцсан байна. Тэр тэгээд нүд нь хараагүй болоод одоо ингээд би юм болцсон ингээд тэмтрээд ингээд миний нэрийг хэлээд орж ирж байсан. Тэгээд та надад карт маркаа нэг талынх нь юу авахгүй нэг талынх нь болоод гимтчихгүй. Тэгээд тэрийг авахулсан юм байна. Тэгээд ийм болчтой одоо бигээд тэгжээс. За яг тэр үед манай хяналт ёсны хорооны дарга даваан юм гэж хүм бийдэг. Даралт нь нэгсэж одоо ухаалдаж унаад төргөн дуудаад бид нар нэгдүгээр эмнэлгийн сэхийн төвтөлж гэх мэтлэн нөгөө тэнд байсан хүмүүс бол тэр жижиг гэмтэл, том гэмтэл, янз янзын шалтгаанаар бол гэмтэл бүртэл нилээд авсан байгаа. За яг үүдийн одоо лантуугаар зохиол яг ингээд эвдээд орж ирэх гэж их тэр үед бол дарагт би та ярилцлага өгчөө гэдэг ТV-с байжсэн. Тэгээ тэр хамгийн сүүлийн тэр ярилцлагыг бол авсан. За орж ирээд тэр тусгайгийнхаа орж ирээд цагдаа нар ТV-ийн тэр оператор охиныг урдуур нь нөгөө хаалтаар хаагаад ингээд тэр бичлэгийг хоригдсон. Одоо ингээд юм ин хурааж авахгүй. Тэр хооронд тэр охин битээ маш шуурхай ажиллаж тэр касетийг би авч одоо өөрийнхөө биенд нууж авч гарч ийла. Тэгээд телевизээр гаргаж ирсэн. Энэ бол нэг ясны их том сургамж боловч бас яг нөгөө хүрэн зандан дашуурд дотор юу нууж гарддаг штэ нөгөө бичгээ нуугаад хуйлаад гарддагтай тухайн үед бол их адилхан ягаад гэвэл тэр даргын бичлэг бол энэ процесс яагаад ийм болсын юунаас болсын хэн энийг хийж байгаа гэдэг илэн далангу Монголын ардэнд зарласан учраас тэр үл их чухал мэдээлэл байсан учраас тийм үйл явдал болж ийла. Авилахтай тэмцэх газрын даргаыг одоо сонгуулийн өмнө солих гэдэг чинь энэ юу гэж бодож байна? Харин тийм ерөнхийдөө одоо энэ
одоогийн засгийн газар би бол сайхан бэлгийн засгийн газар бид нар нэг засгийн газарт ажиллаж ирсэн бид нар хувь хүний хувьд бол гимгүү сайхан байдаг. Тэгээд энэ засгийн газар ингээд харахаар одоо ерөөс ярих нь танын хасна хадан сольно барин хорин гэдгийг юм ярих юм. Тэгэл эсвэл доо хоорондоо дандаа хагарч идэг хоорондоо дандаа хэрэлдэж идэг зөрчилдөж идэг тэмцэлдэж идэг тэгэхээр аль хүчтэй нь хүчгүүгээ хин хуулийн аль байгууллага нь хинийх нь эрхэнд байх хүчгүүгээ бариулж идэг ийм харгас ийм төр засагтай Монгол орн явж болохгүй. Энийг бол одоо нин даруй энэ сонгуулаар бид нар засах ёстой. Сонгуулийн хувьсгалаар энэ айхтар харгаслаас бид нар салах ёстой гэж бодож байгаа. Авлигатай тэмцэх газрын даргаыг сольж байгаа нь бол би бас зүгээр нэг санамсаргүй явдал гэж бодохгүй байгаа. Магадгүй эрүүл мэндийн асуудал байгаа бах. Гэхдээ ажиллаа хийж чадахгүй болтлоо. Одоо тийм хүнд өвчин бол дусаагүй хаа гэж би бодож байгаа. Гэхдээ улс төрийн ямар одоо тохиролцооч байд юм уу? Улс төрийн ямар шахалтч байд юм уу? Тийм байсныг бол би одоо гол албан ёсны надад мэдээл байхгүй. Ямар ч хэлсэн бас ер усын юм юм болж байна гэдгийг л харж байна. За нэг юм байна л да. Манай эмгтэй гişүүд ч юм уу те зарим гişүүд нийгмийн шанартай их их юм нэг асуудлууд дээр өрөвчгэн сэтгэлээр ингээл хандаж очдаг штеп. Тэгсэн саяхан бас нэг дөрөв настай хүү нохоод бариулаад өнгөрсөн штеп. За энэ үйл явдал гарлаа. Хин ч дуугарсангүй ямар ч асуудал үүссэнгүй энэ дээр. За яг ингээд сошиал ертөнцөөр ингээл жиргэл ингээл өнгөрлөө л дөө. Тэгээ энэ бас ингээд юутай холбоотой юм бэ? Юутай холбоотой ч юм ингээд хараад ахаар нэг юм улс төрийн чанартай тийм үү тийм нийгмийн чанартай тийм асуудал төр илүүдлэх очиод яг жирийн юм иргэнд одоо энэ нэг асуудал үүсгэдэг шүү дээ. Энэ нэрүүсэл та тоохгүй байгаа юм шиг. Тэр яг ер нь бол хүний эрүүл мэндийн асуудал, энэ амь насны асуудал ингээд аваад үсэх юм бол 65% нь өөрөөс нь шалтгаалж байгаа. Өөрөөс нь шалтгаалж байгаа. Би жишээлх юм бол одоо энэ түлэг хүүхд түлэгдэж байгаа, нохоод уруулж байгаа нэрийг би эцэг гэх юм ярих гэдэг байхгүй юу. Одоо эцэг эхчүүд бол нохоод уруулахгүй байх нөхцөлийг бүрдүүлэх ёстой. За бас хүүхдээ юм төлөхгүй байх нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Тэр аюулгүй орчныг бүрдүүлэх ёстой байхгүй юу. А тэр өнгөрсөн хойно нь эрүүл мэндийн салбараас бол ерөөс 10-15% шалтгаалж байгаа. Бус салбараас гэдэг нь одоо тэр саяны ярьсан замын осолч байдг юм уу тий энэ галч байдг юм уу энэ бус салбараас 25% шилтгаалдаг байхгүй тэгэхээр яг үгүй зүгээр эн чинь бол би яг энийг бол үзэгдэл гэж өөрөө ч асууж байгаа дандаа тэгдэг гэж үзэхгүй бас заримдаа дохиолдлоор хашааны нохоо байсан бол хүмүүс илүү очих байсан харин жоохон тэр гэхдээ очихтай биш хамгийн гол нь очихтай биш тухайн одоо эмгтээчүүдийн одоо эмгтээчүүдийн бүлэг бол тухайн нэг асуудлыг бас сонгож авсан байж болно тийм ээ тэгэхээр энийг бол бас би юу ингэж бодож байна заавал очиод ах шаардлагагүй а тэрний оронд харин за бусад одоо оронд бол ингэдэг юм билээ жишээ нь ээж нь хор тавдраар нас орсон нэг эмэгтэй байсан тэгэд хор тавдрын эсрэг сан гэж үсгээд ерөөсө хор тавдраар л өвчлөхгүй байх талаар л маш олон ажлыг ингэ хийгээд явчихдаг яг тэрүн шиг одоо очихосоо илүүтэй нохойд уруулахгүй байх нохоогоо уух нохоогоо одоо эрүүлжүүлэх вакцины хийлгэх те хүүхдийг нохойноос хол байлгах энэ ажлыг л улс орон даяар хийх юм бол их олон хүүхдийг нохоод уруулахаас сэргийлж чадна гэж би бодож байгаа. Ийм л юм хийх ёстой гэж бодож байгаа. За за. Эвийн хэрэм үндэсний хөдөлгөөн яагаад байгуулах болов тийм ээ? Тэгэхээр би улс төрийн одоо энэ амьдралаар явахдаа миний зам бол дандаа тийм сөрөг их хүнд замаар би явж ирсэн. За жишээлх юм бол Монгол Ардын Хувьсгалт намд байхдаа ёссон хорооны дарга жигүүр гэж одоо байгуулж байхад одоо тэр уламжил шинжил арчил шударгач жигүүр гэхэд тэр жигүүрийн одоо нэг дид зохицуулагч нь. Тийм учраас дандаа л шударга ёсыг тогтоох юмсан, ёс зүйтэй байлгах юмсан, улс төрийг илүү эрүүл болгох юмсан, улс орноо хөгжүүлдэг ийм арга хэрэгсэл болгох юмсан, ард түмнээ нэгтгэдэг ийм одоо урлаг болгох юмсан гэж ингэж дандаа бодож, дандаа тийм эрүүлжүүлэх байр суурин дээр байсан учраас хувь хүнийхээ хувьд бол их тийм хүнд замыг туулдаг. Тийм бэлэн одоо шатаар нөгөө лифтээр ингэж улс төрд бол би орсон тохиолдол байдаггүй. Тийм учраас ингэж явсан учраас миний энэ өнгөрсөн амьдралын улс төрийн энэ амьдрал бол надад сургамж өгсөн. Бид нар ёсцоо хорооны дарга байхдаа Монгол Ардын намаас одоо Монгол Ардын Хувьсгалт нам гэдэг энэ намыг шинчилж байгуулж ерөнхий нарийн бичгийн дарга хийж байхдаа шинчилний засгийн газарт энэ арчилсан намтай эвсэж ажиллаж байхдаа бүгд надад ямар сургамж олсон бэ гэвэл би ерөөсөй сайд байхдаа энэийг бол олж харсан. Ерөөсөө эцсийн одоо гол үр дүн бол энэ ив нэгдэлгүй байдал. Энэ талцал хуваагдал, энэ хагарал зөрчил зөрөлдөө юм бол бидний хямралын одоо их булаг байна гэдгийг олж харсан. Тийм учраас Монгол улс энэ төр ерөөсөө ямар үедээ одоо яагаад тийм хүчтэй байсан,
ягаад ард түмэндээ нэг тийм амин холбоотой байсан гэдэг түүх их судалсан. За ингээд үзэхэд бол 13 дугаар зууны үед одоо манай Чингис хааны тэр их Монгол улсын төрөл ягаад хүчтэй байсан бэ гэвэл тэр бол ив ийн ориглон байсан. Шудраг төрн үнэн. Ард түмэндээ яг ард түмэндээ амин холбоотой. Тийм учраас нэг төрийн сүлд гэж монголчууд сүүргдэг. Төрөө дээдэлдэг. Ягаад гэвэл ард түмэндээ үйлчлдэг төр байсан байхгүй юу? А тэгэхээр одоо бид нар мөнгөний төр болчихж байгаа. Мөнгөний төр. Одоо бол мөнгөтэй хүн л төрийг худалдаж авна. Мөнгөгүй хүн бол ороод нэмэргүй. Ард түмний төлөө хийсэн ажлыг хэн ч үнэлэхгүй. Би одоо сайд байхдаа өөрөө биеэрээ мэдэрсэн тэрийг. Одоо бид нар шиг ард түмний төлөө олон хүнийг эрилж үлчимсэн, олон хүнд эрүүл мэндийн боловсрол олгох юмсан гэдээ ард түмэнд ашигтай юм хийхэд бол би сайд биш. Би их хурлын гишүүдийн тендерийн ялуулж өх, эдэн хилж өх, имийн бүртгэх гэдэг юм уу? Дараагаар имлгийн дараа өөрийнх нь хүнийг тавих. Ийм юм хийх юм бол намайг магтаал юм. Байх юм билий. Ерөөсөө улс төрийн одоо энэ төр бол өөрөө танигдахгүй болсон. Монголын төр бол төр биш болсон. Хаан төр сэвдсэн. Тийм учраас энэ төрийг бол одоо нин даруй засах ёстой гэж үзэж байгаа. Тийм учраас энэ бол ив нэгдэл гэдэг имийг зүгээр хүчээр бий болгож болдгоо билий. Хоёлаа эвтэй бай гэж ивдэр эвтэй болохгүй. Чи одоо надтай эвтэй бай гэд би одоо ахмадын хувь загнаад ив нэгдэлтэй болох. Язгуур өөрт чи хамаатай, надад хамаатай. Хүн болгон хамаатай, эрэгтэй эмэгтэй, яс өндэс, аль нутгуудаас үл хамааран Монгол хүн бүрхэн болгон хамаатай, Монголын газар шороо, тусгаар тогтнол, шудрагаас ард түмний амьдрал энэ одоо хөгжил гэсэн ийм үнэт зүйлүүдээр ив нэгдлийг бий болгоё гэд одоо нэг капитализм, социализм гэдэг онцлогууд байдаг шүү дээ, тийм. Тэрүүн шиг Монгол төрийн онцлогийг бол сая 2 жил сууж боловсруулсан баг. Монгол төрийн онц. Сая ивэ хэрэм гэдэг үндэсний хөдөлгөөн бол Монголын үндэсний ив нэгдэл, ард түмний эвдэрлэлийг бий болгохын төлөө одоо тэр онл суртахууны гаргаж ирж байгаа ийм ажлыг бол өнгөрсөн хугацаанд хийсэн. Одоо яг дуусаад байж байна. Тэгээ тэр ив судар гэдэг номоор бид нар ивийн иш ухаан буюу шудраг журмын онол гэж ийм онлыг бол бичсэн байгаа. За энэ дотор бол Монголын одоо ард түмний энэ оюуны охийг энд дэ шингээж авсан. Нийт 170 гаруй эрдэмтэн, улс төрчдийн, улс төрийн дүгнэлт судалгааны дүнгүүд шингээж тэн дундаас одоо анализ дүгнэлт хийж гаргасан ийм одоо том онлыг бол гаргалаа. Энийхээ хураангууд эрэг 7 хоногос би хэвлэж одоо олон нийтэд хүртэл болгох гэж байгаа. Тэгэхээр ивийн хэрэм гэдэг энэ үндэсний хөдөлгөөн бол ийм зорилготой байгуулагдсан. Үндэсний ивний л ард түмний эвлэрлийн одоо асуудлыг онлын хувьд гаргаж ирэх гэсэн ийм одоо төрийн бас байгуулга хөдөлгөөн үндэсний хөдөлгөөн. За хоёулынх нь яриа эхлээд Халидын 30 минут болчихоч. За бидний завсарлах цаг бол энд хүрээд болж өгнө үзэгчтэй. Миний Монгол ярилцлага нэвтрүүлгээд иргэ тавтай морил үзэгчтэй. За мэдээж бидэнтэй яриа мань үргэлжлэх хэрэгтэй. За тэгэхээр одоо хоёулаа нөгөө нэг иргэд таны тухай бас нэг санал сэтгэл хаваалцсан байгаа. За энэ талаарх бас нэг яриаг сонсоод тэгээд иргэд студидтэй ярилцах сэдвэрээ үргэлжлэе гэж бодчих. Иргэдэг одоо 50 амьдруулах тэр төлөйл хангаж нийгмиг одоо тэр төлөйл хангаж өгөх одоо бидний сонгосон л одоо бий болгосон нийгмиг л хэлэх бах та. Өдөрт нь чиглүүлэх ёстой тэр үүрэгтэй ажлыг хийж чадахгүй байх гэж бодож байна. Яг тэрэг гэж бол хэлж бол мэдх юм байна. Гэхдээ ямар ч үл байсан одоогийн байдлаар бол яг хийх ёстой бол ажлыг хийж чадахгүй. Хов хүний юу л их халтчих гэж байна. Ерөнхийдөө манад энэ жижиг бизнес жижиг дунд үйлдвэрлэл яаж байгаа хүмүүст бол амьдрах орчин аяг бага ба шүү дээ. Ажиллаж амьдрах орчин хитэрхий төрөөс дарамтлагдаг тэр чинь. Тэгээд одоо ямар нэг стандарт хэмжээ тогтоочдөг. Тэр нь яг тэр жижиг хэмжээний тийм үү бизнес хийж байгаа, үйлдвэрлэл хийж байгаа хүмүүс тэр цензурт хүрэхэд аяг өндөр босох та тэр нь. А тэгээд тэр өндөр босоход авахын тулд одоо тэр нэг авилгал гэдэг чинь өхөөсөр аргагүй. Тэр их авах гэж тийм юу тэмдэг юм уу? Тийм л байгаа аахгүй тэр чинь. Тэгэхээр би зүгээр ер нь бол яг яаж гэдэг бол мэдэх юм бол алга. А тэгтээ ер нь төр хийх ёстой юм бол хийж чадахгүй байна. Энэ гэж бодож байна. Төр засаг гэдэг зүйл чи өөрөө угаасаа ямар нэг зүйлийг барьж явах хэрэгтэй шүү дээ. Төр өөрөө хэн нэгэн хүн төр гараад төрийг буруутгах гэж ард иргэд өрөөсөө болохгүй. Одоо нэг өөрөө толгойд ирэх уу өргөсгийг хараг өрөөлөр харна гэдэг төрлөөгөө бид нар бас хандаж ард хүмүүс бол хилж болно гол нь. Төр гэдэг зүйл чинь байх ёстой. Байж ийж оршин тогтнож Монгол улсын төр оршин тогтнож ард хүмүүс болон нийт энэ
Монгол орчин өөрөө хөгжиж явна үсттэй. Нэг жоохон юм буруу болохоор төрлөөгөө буруу гэдэг бол ард түмний буруу. Яа тэр 100% тэлжилч. Нөгөө 21-р зуун ч угаасаа техник нь хөгждөг, техник нь хөгжөөл байж л байна. А яг уу төр нэг зүйл дээр хийх зүйл гэхэд одоо доош шатанда боловсролыг боловсролын тур хүүхдүүдэд зориулт боловсролын сургуульд мургуул барих юм уу, сургууль мургуулда барих юм уу? Ард түмдээ тийм л юм хийх үхэс бүхэл юм нь явагдчих шүү дээ. Одоо ер нь бол ард түмний чинь одоо аштай тавтай байлгнал гэж төр улсын төлөөлсөн усуу чинь одоо сонгогдож байгаа шүү дээ. Зөндөөсөө хамлт хэлэл гардаг. Тэгээ хачир дээр юм болохоор л юм байдаг. Тэгэл хэцүү л болоод байна шүү дээ. Одоо чинь айлын житг хий яах чинь. Төр уус гэдэг юмд итгэхи итгэл бол ерөөсөө алга л болж байгаа юм шиг ээ. Ер нь үлчлэх ёстой шүү дээ. Миний хувьд бол ерөөсөө хийж чадахгүй шүү дээ. Үлчлэх чадахгүй шүү дээ. Хийж байгаа бол харагдахгүй дээ. Ард түмнийхээ төлөө л тэмцгэл хэрэгтэй. Ядуур л их байна шүү дээ. Одоо хямрал гэдэг усад хоолгүй үлчлэх их байна шүү дээ одоо. Одоо тэний төлөө тэмцэл гэж хэлнэ. Өөр юу хэлэх вэ? Тэ? Зэ тэгэхээр бас яг таны тухай биш, яг үзэгчдээс бас уучлал хүсэлгээ. Аа таны тухай биш, яг түр одоо байх хэвээр байх ёстой, тэ? Түр яаж ажиллах ёстой вэ гэсэн талаар иргэдээс яриа авсан байгаа. За тийм гол нөхөний төрийн онлыг боловсруулсан байгаа. Тэгээ энэ талаар бас яриагаа үргэлжлүүлээ. Тэгэхээр саяны иргэдийн энэ хэлж байгаа үгээс харахад бол нэгдүгээр төр бол үүрхийг үүсгэж чадахгүй. Хоёрдугаар ард түмний төр итгэхгүй байна. Төр ард түмний холбоо их холбоорч. Төр ард түмнээсээ тасарсан гэдэг ийм санааг ерөнхийдөө бол хэлчихэж байна шүү дээ. Ард түмний амьдралд ороод чинь энэ бол эзэнгүй байгаа юм шиг байна гэсэн үг л дээ. Тэгэхээр ерөөсөө онлгүй төр бол номгүй л амтай адил байдаг гэж. Онлгүй төр номгүй замд нэгдэг бол. А хоёр дугаард манай хөвгдээдс бол юу гэж сургасан гэвэл альваа нэг харь орны онлыг өөрийнхөө одоо төрд хэрэгжүүлж болохгүй. Ингийн бол төрийн тусгаар тогтнол алдна гэж. Тийм учраас Монгол бол өдий хүртэл бол нэг хэсэг социализм гэж ийм онлоор бид нар явж ялла нийгэм журмын онл гэдгээр. За одоо бол капитализм буюу өмчит журмын онл. Ярууси энэ нийгмийн үнэт зүйл нь бол өмч хөрөнгө мөнгө төгрөг болцсон. За нөгөө социализмын үед бол нийтийн өмч үнэт зүйл нь тийм ээ нэгэн нийтийн төлөө гэдэг нэг тийм юу байдаг байлаа шүү дээ. Нийт нь нэгийнхэн төлөө дээр. Тэгээ тийм учраас Монголын онл бол ерөөсөө ив ийн Монголын өөрийнх нь онл монголчууд бол өөрийн философитой, өөрийн гүн ухаантай, эвтэй байхтай хүчтэй гэдэг ус. Гэхдээ ив нэгдлийг бол ив нэгдэл гэдэг бол дандаа шударгастай хамт явдаг. Нэг юмны хоёр тал. Ив нэгдэл хаана байдгүй шударгаас байгаа газар л байдаг. Тийм учраас ерөөсөө Монголын энэ Монголын төрийн онл гэдэг тусгай бие даасан онлыг боловсруулсан явдал Монгол төрийг ямар болох гэж байгаа гэдэг энэ томьёос гарч ирж байгаа. Монгол төрийг бол бид нар хэлж байгаа ивийн иш ухаан буюу энэ өөрийн гэсэн шударга журмын амралтай а ингүн одоо сайхан эмхлэгддэг. Одоо баг иргэний дан шиг болж иж баахан тийм баг дан шиг болж сонгуул хийж тэгэд бодлоонтой нэг хэдэн хүмүүс гарч тийм ээ. Ингээд чинь тэгэд эрдэм төгс төвшөөдтэй. А тэгээд ив нэгдлийн оргил чин үнний үлгэр цих одоо шударгын одоо тэр дуурайл нь болсон ийм төр байх хэвээр. Энэ бол ард түмнийхээ итгэлийг даасан ахуй төр байх хэвээр гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энийг ийм болохын тулд яах вэ гэдэг бүх одоо тэр хөтөч ухаануудын нь гаргацсан байж байгаа. Жишээ нь монгол хүн сая ярилаа л да одоо ерөөсөө монголчууд ядуу амьдэр чинь тэр монгол хүний амглан амьдрахын одоо хөтөч ухаан гэж байгаа. Нэг одоо энэ бол нэг язгуур бидний язгуур ирэх ашиг. Монгол хүнийг бол амжиргаатай одоо амжиргааны их усүр хайцсан би монголчууд. Нөгөө Монголд хамгийн их байдаг хамгийн олон малтай нэг хүнд оногддог малаараа хамгийн өндөр монгол чинь өхрийн махаараа хамгийн өндөр үнэтэй өхрийн мах иддэг хамгийн бага цалинтай хамгийн бага орлоготой дэлхийн хамгийн өндөр өртөгтэй орн болчиход шүү дээ. Хамгийн аз жаргалгүй ард хүн болчиж байна. Хамгийн стресстэй одоо хамгийн бухимдалтай ард хүн болж байна. Ийм сайхан баялагтай, ийм сайхан малтай, ийм сайхан байгальтай, ийм сайхан ард хүм оюунлаг ийм ард хүмнийг ингэж амьдруулна гэдэг бол бид нар сайн байж ээ, сайхан явж ээ гэж хэлэх юм шиг үндэс байхгүй гаш. Тийм учраас ард түмний одоо энэ амглан амьдрахын тэр иш ухаан гэдэг юм дээр бас гаргаж ирсэн. Ард түмнэн бол амжиргааны их үсвэртэй, арчаатай, ажилхан үнцэнтэй. Жишээлх юм бол одоо хэдий янз болчиход шүү дээ, тийм. Ерөөсөө одоо айдсгүй ийм амар амглан алс ирээдүйнхээ дэ итгэлтэй ийм сайхан байлгах ийм онлыг бол бас гарга. Энэ дотор нэг одоо нэг хэсэг их шуганууд ингэж явж байгаа. Тийм учраас энэ төрийн онлыг одоо Монголын ард түмэн бүгдээрээ үзээд хараад тэгээд энэ дээр бүр Монгол одоо биесад гэрээцсад төрөө зас гэдэг энэ бол эвийн 5 эдис гэдэг хэсэг нь байгаа юм. Тэгэхээр энэ дотор бол би 5 болгож байгаа юм. Биесад гэрээцсад урга удам олон нийтэд зас
олон нийтэд засчаад орон нутгаа зас, орон нутгаа засаад төрөө зас гэдэг ийм онц руу оруулж байгаа. Тэгэхээр зэрэг Монгол хүнийг ямар байлгах гэж байгаа юм гэдэг загварыг гаргаж байгаа. Тэгэхээр төрийн бодлого ерөөсөө ийм Монгол хүнийг бий болгоё. Монголын гэр бүлийг ийм болгоё. Олон нийтийг ийм болгоё. Орон нутгийг ийм болгоё. Төрийг ийм болгоё. Саяны төрийг тодорхойлсон тааж бүгд одоо ийм шинэ тодорхойлолтуудтай. Тэгээд тэрийгэ бид нар олон нийтэд бол юу яг төрийн бодлогын төрлөөч хэлүүлээд явуулна гэх. Ийм юм байхгүй дандаа дуурайгаал тэн тийм болдог гэн энд ийм болдог гэн нөгөө гаднаас дандаа ийм юм дуурай шийдэг тэрнээгээ хагас дутуу ойлгожтой хальт мулт орчуулждаг хэрэгжүүлэхдээ тэгээд хагас дутуу хэрэгжүүлждэг тэгээд тэр нь дандаа нөгөө тэг зовлонтой хүндрэлтэй бэрхшээлтэй хамт аваад ирдэг байхгүй юу тэр болдгоо юмтай хамт ороод ирж байгаа тэгээд тэр зовлонгийн бид нар үрээд дааж давахгүй юм одоо гарцгүй мухурдал ороод ингээд явчихж байгаа хэрэгжүүлэгчд нь одоо их юм бэ тийм яаж хэрэгжүүлэх вэ ямар хугацаагаар хэрэгжүүлэх энэ хэрэгжүүлэх ерөөс энэ бол Монгол төрийн онол Монголын ард түмний онол учраас хамгийн нэгдүгürt энэ онол бүтчихлээ энэ онол ерөөс энэний гол одоо юу нь бол ив нэгдэл шударгаас хөнөөлгөө хөгжил гэсэн гурван ийм одоо шинэ концепц байгаа энэ бол зөвхөн Монгол орныг авраа зогсохгүй хүн төрөлхтний дэлхийн нийтийг аврах ийм онол гэж үзэж байгаа. Энэ тийм учраас энэ хэрэгч гэдэг бол энийг Монголын ард түмэн хэрэгжүүлнэ. Энэ бол эх орноо эвийн аргаар аврах онол. Энэ бол Монгол орон өнөөдрийн хагарал хямралаас маргааш эвдэрэл хөгжилд хүрэх аврах одоо ганц гарцсан. Энэ одоо даяаршил Монгол улс тэсэж үлдэх, сөрж одоо хөгжих, өөрийгөө хамгаалж үлдэх энэ одоо арга. Энэ байгаль дэлхийг хамгаалах, гол усаа эргэж одоо сэргээх энэ вакцин байгаа энэ онол. Тийм учраас энэ бол Монголын ард түмний ихтгэл үнэмшил болж Монголын ард түмэн хүн болгон энэ номыг унших хэрэгтэй гэдээ би одоо эх 7 хоногт гаргах гэж байгаа тэр төвөр ив судрам бол Монгол хүн бүр унших хэрэгтэй ном гэж ингэж гаргах гэж байгаа. Тэгээд бид нар энийг ихтгэл үнэмшил болгоод тэр дотор бас асуур орно. Хүмүүсээ санал гарна. Ингмэр юм байна, тэгмэр юм байна гэд. Тэгээд тэрийгэ жинхэнэ Монгол төрийн үндэсний онц болгож гаргаад энүүгээрээ бид нар дэлхийн нийтэд нөлөөлж дэлхийн нийтийг бас үлгэр дуурайл бол цоо шин оо Монголын брэнд ийм онц суртахууны гаргах гэж байгаагаараа шударга журмын онц. Яруус альва онц бол одоо жишээлх юм бол капитализм гэж юм, социализм гэж юм аль алинд нь шударга гэсэн байгаа. Харамсалтай нь тэрийг хэрэгжүүлээгүй. Аль алинд нь ив нэгдэл байгаа. Харамсалтай нь тэрийг хэрэгжүүлээгүй. Энийг хэрэгжүүлж байгаа тэрийг одоо манлайлж явж байгаа тэр онц суртахууны төлөөлөл болсон хүмүүс ихэвчлэн дандаа хувийн эрх ашиг, бүлэглэлийн эрх ашиг тэр буруу одоо юмын илүү их өөртөө ашигтай юмнуудыг аваад хэрэгжүүлээд сайн талуудыг хайцсан учраас өнөөдөр бид нар ийм байдалд орчиход байгаа. Энэ онлыг хэрэгжүүлэхэд танаас гадна бас өөр ямар хүмүүс оролцсон бэ? Олон эрдэм би сая хэлээ 170 гаруй эрдэмтэд гэж байна тийм 170 гаруй эрдэмтэд эрдэмтдийн онол суртахууныг энэ дотор шингээж энэ чинь ерөөсөө Монголын ард түмний ер нь энэ онц гарах тэр суурь нь тавигдсан байл. Тал талаас нь энэ тэмдэл бичээд идэв. Янз янзын чиглэлээр бичээд идэг юм байна. Эдийн засаг гэхэд нэг хүн бичнэ, улс төр гэхэд тэгээд энийг нэгтгэж ороо ингэж үндэсний хэмжээний нэгдсэн болгох нь дутчихсныг одоо би бол нэг хугацаанд нам төрийн ажлаас төр хол байх хугацаанда энийг гаргахгүй л Монгол орн бол явахгүй юм байна. Эх орноо эвэн аргаар аврая гэж. Энэ одоо мөнгөний төрийг оюуны төрөөр солио. Ерөөсөө энэ 20 одоо шинэ ирж байгаа 100 бол оюун ухааны 100 байхгүй юу? Тийм учраас энийг бол мөнгөний төрийг оюун ухааны төрөөр солих одоо гол хэрэгсэл гэж. Их сургуулиудад тэгэхээр заагдах нь одоо төрийн удирдлагын ихтэй юм ч юм уу тийм. Тийм их сургуулиудад энэ одоо яг эхлээд ямар ч байсан олон Монголын ард түмний ихтгэл үнэмшил болоод байгаа. Монголын ард түмний философи гүн ухаан болоод байгаа. Тэгжээч аяндаа энэ бол Монголын амьдралыг зохицуулдаг тэр байтугай дэлхийн нийт амьдралыг зохицуулах ийм одоо хэрэгсэл болно гэдэг тогтхон ч хэрэгэлцэхгүй байна. За за. За хоёлоо өөр асуудал руу оръё. За. Ерөнхийдөө их ч нэг одоо барыг 2 7 оны өнгөрч ийн удаа нэг жиргээчтэй нэлээд уулзлаа. Би одоо энийг ерөөсөй оролцсон зочин болгоноос асууж байгаа юм. Бас өөртөө тодорхой хэмжээний дуршлагтай улс төрчдөө учраас өөрсдийн гэсэн бодлоготой байгаа. Тэмээ тэр хүн нэр зохож хэлэхгүй ч гэсэн өөрсдийн гэсэн бас дотоод таамаглаж байгаа хүмүүс байгаа. Хуулийн захирагддаг 2 хүн байна гэсэн. За энэ одоо таны хувьд ямар 2 хүн байж болох вэ? Би 2 хүн байна гэж үзэхгүй. Одоо би бол Монголын улс төр нийгмийн амьдралыг бол үндсэн хуулийн зэрлэгшил гэж үзэж байгаа. Энэ бол 2 хүн байхгүй. Ерөнхийлөгчөөс эхлээд Монголын одоо бүх энэ эрх мэдтэнгүүд хуулийн захирагдахгүй байгаа. Бүгдээрээ ажилхан ерөнхийлөгч орно. Энд бол орно. Үндсэн хуулийн зэрлэгшил гэдэг бол хуулиар биш тэр хүмүүсийн дур зоргоор нийгэм захирагдахыг, дур зоргоор нийгэм зохицуулагдахыг хэлж байгаа. Тийм учраас би ерөнхийлөгчийн тэр хөвгтө санал нийлэхгүй. Улсын их хурл засгийн газрын ажилтаа хийх ингээд хутгалдаад байгаа. Харагдаж байна юу юм танд?
ер нь тэгдэг. Ер нь бол үндсэн хуулийн тэр 7 дордхын 7 өөрчлөлт гэж байгаа шүү дээ. Би тэгээд тэр номон дор бичсэн дордхын 7 өөрчлөлтөөр доглон төртэй боллоо гэж. Тэгээд дордхын 7 өөрчлөлтөөс болоод энэ гүйцэтгэх засаглал, хуулийн тогтоох засаглал хоёроо холцсон нь бол ерөөсөн их юу болгсон байлээ л дээ. Яг сайдын ажил гэдэг бол хий гэвэл асар их ажил гэдэг байхгүй юу? Яг үнэхээр тэрийг сэтгэл зүрхээ зориулаад хийя гэвэл маш их ажил байдаг. А тэрийг бол их хурлын гишүүнтэй зэрэгцээд хийх боломж их муутай. А ер нь улс төрч юм чи яадгийн доогуур нь ингээд хийж ийхэр болдгүй юм билэ. Ер нь бол тэр төрийн албаны тэр мэрэгсэн доктортой тэр чадварлаг байдлыг бол их алдагдуулсан юм билэ. Саяны 25 жилийн улс төр би 10-р жилийн өмнө дитсэд ирсэн. Эрүүл мэндийн дитсэд 10 жилийн дараа яамандаа эргэж ирсэн. Тэгэхэд хэцүү болсон байсан. Ямар сайн дэ би манайхан яйлдэг юм. Манайхан манай яамныхан ярихаар би ойлгохгүй. Намайг ярихаар тэд нар ойлгохгүй. Тэгэд би за яах вэ хэдүүлээ. Монголоор яриад намайг та нарыг ойлгохгүй. Та нарыг ярихаар би ойлгохгүй ингээд. Тэгэд ер хитрхи нэг мэрэгжлийн биш хүмүүс ч яагаад нэг хүмүүсийг алчиж байгаа байхгүй юу. Тэр хүмүүс муудаа биш. Ерөөсөө л одоо нэг малгай толгой ямар нэг малгай тийм болдог гэдэг чинь тий. Тэрнтэй адилхан ерөөсөө дээдсэн гүйдлээ олохгүй, дооцсон судлаа олохгүй гэж энэ Монголын одоо төрийн албыг ч гэсэн энэ улс төрч алж байгаа байхгүй юу. Монголын сайхан ирээдүй, Монголын энэ чадaltaй боловсон хүчин энэ одоо мэрэгчлэтнүүдийг алж штэ. Тийм учраас энэ бол үнэхээр одоо зааг ялгын гарах хэрэгтэй. Улсын их хурлын гишүүд гээл тэгж хин ч хамаагүй улсын их хурлын гишүүн болчих болохгүй шүү. Энд чинь улс төрийн бодлоготонгод орох хэрэгтэй байхгүй юу? Тэгжиж улс төрийн бодлого гаргана шүү дээ. Одоо нөгөө нэг би даа чи нэр дэвчих байгаа хүмүүс байгаа даа шүү дээ. Та мэджилээ бас хойшлоор одоо зөндөл явж шүү дээ. Эдгээр хүмүүсийн талаар ямар бодолтой вэ? Яг одоо тэгэд нэг хинч болж болдог учраас бараг л хүн болгон дэвшиг гэж бодоод байгаа юм шүү дээ. Юу нэг л яхад бараг дэвшчүүл яах бол гээд би сая юу яасан нэг ангаахын их сур ангаахын гисцээ сурдаг хөөхд бай. Тэгсэн чинь одоо нэг нам дэлсүүлчихдэг юм уу гэж байна. Би тэгээд үнэхээр харамссан. Одоо тэгээд дараагийнхаа яахын тулд нэг нам руу оруулъя гэдэг одоо дээд сургууль дараагийн хөвгтийг шилж штэ. Тэгэхээр энэ улс төрийн нам гэдэг л бараадчиж одоо энэ амьдралаа авч явдаг гэдэг ийм их буруу ойлголт байна Монголд. Тийм учраас одоо монголчуудын талцал хуваагдал намаараа талцдаг, энэ одоо нутаг усаараа талцдаг, мэрэгжлэрээ талцдаг, хөвшин залуугаараа талцдаг. Энийг бол одоо нин даруй зогсоох хэрэгтэй. Монголчууд бол Монгол одоо энэ ялангуяа одоо энэ Монгол төрийн тэргүүний хувьд Монголын одоо энэ засгийн газрын хувьд бүгдээрээ яг адилхан хөөхтөн гэсэн. Ерөөсөө яг ижилхэн монголчууд хоорондоо ялгаж болохгүй монголчуудыг хэн ч чаддаг нь хийх ёстой. Нэг л бид нар үндэсний одоо бодлогын хүчний бодлоготой байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй болохоор одоо тэгэл нам байхгүй. Шидэг байна. Шидэг байна. Шидэг байна. Таныг хүмүүс олон л хардталтай байна л даа. Энэ нэг хэсэгт ер нь би танд нэвтрүүлэх хэлхээ өмнө хэлжсэн нэг хэсэг их чимээгүй байлаа те ер нь. Тэгээ яг ингэсэн та би одоо нэг ИВ хэрэг үндэсний хөтөлбөр ингээд ер нь их завгүй байлаа гэдэг чинь тэгээ. А 2000 нөгөө нэг ерөнхийлөгчийн сонгуулиар та нэр дэвшсэн шүү дээ. Тэгээ таныг нөгөө Бат Эрдэнэттэй санал хувааж ер нь бол ингэсэн гэж ярьда. Энд одоо энэ ингээд бүр зөндөөл яригдлаа энэ яриа. Тэгээ таныг одоо дахиад ерөнхийлөгчид өрсөлт хийвэл яах вэ? Би тэгж бодохгүй байх. Тийм боломж болцсон бол дахиж надад олдохгүй. Нэг л олдож байгаа хэл гэж бодож шээ. Та ер нь ерөнхийлөгчид нэр дэвшээ гэсэн тийм бодол байгаагүй. Байгаагүй байгаагүй. Тэрийг бол би ерөөсө төлөвлөөгүй байсан. За тухайн үед бол энэ хоёр даргаыг одоо ингээ ерөнхийлөгчид нэгэн сонгуул болчих юм чинь одоо гаргана, чөлөөлнө. За би тэр үед бол ялангуяа одоо биеийн болоо сэтгэлзэн хувьд баг нөөц шавхаа дуусчихсан. За тий гарангуутанд би 2 дугаар имлэгт хэвтэндэ гэж одоо даргын гарангуут би зөвөрөө 2 дугаар имлэгт хэвтэндэ гэсэн юм бодолтой байжсэн. Тэгээд байж итл залгаад одоо яв гэ. Тэгээд нэг хэсэг би чинь нилээх явахгүй гэд хаашаа суугаад ерөөс зориг орохгүйсэн. Тэгээд дарга загнаад одоо зориг ор одоо яв одоо юмд ор хоног хугацаанд явчлаа гэ. Тэгээд яг одоо нэгэн тийц юм чинь болий гэд ухралтай биш. Тэгээд явсан да. Тий. Тэнийг яг зүгээр нэг би түрүү эхлэхдээ асуулт эхлэхдээ хэлсэн үед нэг хэсэг чимээгүй ингээ байгаад өөр бас ингээд тэргүүн мэргүүн хийгээд яа түрүү онл ингээд боловсруулаа ингээ янз бүрийн хийгээд яваад гар чинь ерөнхийлөгчд нэр дэвшэх гээд байна гэж хүмүүс хатаадаг байхгүй ямар сайн энэ төрч ямар том хардж байгаа. Гэхдээ би энэ онлыг бол бичснээрээ би өөртөө их сэтгэл хангалуун байгаа. Би ерөнхийлөгч болоогүй ч гэсэн сайд болоогүй ч гэсэн би болсонтай адилхан. Энэ онлыг бол бас нэг нүгэл өөрийгөө магтчих юм биш бас ингэж бичсэн үлээх том юм хийчлээ. Ялангуяа одоо энийг бичих тийм болцоо надад бас ийм хугацаа олдлоо.
Энийг эн чинь тэгээд бас ил гараад идэг ажил биш байна. Энэ онлыг боловсруулах, бичих тийм ээ. Одоо нийт 495 уудс болж байна энэ он. Тэгээд энийг бүгдээр нь ягаад ингээд Монголын айл болгонд байх, Монгол хүн болго унших гэд гаргахаар хитрхий том нүсэр байгаа учраас тэрийг хэлбэршүүлж ингээд жижиглэж одоо ингээд Монгол хүн болго унших. Одоо ялангуяа энэ сонгуулийн сонголтын өмнө бол энийг тарах зайлшгүй шаардлагатай гэж бодож байна. Ер нь бол тэгээд ямар нэгэн ерөнхийлөгч нэр дэвших бодолч байхгүй юм. Одоогор их хурлтч нэр дэвшгээ сайн шийдээгүй. За за. Сонгуулийн хуулийг нөгөө нэг өөрчлөх боломжтой байгаад байгаа шүү дээ. Одоо жигсаалтгүй жигсаалт байхгүй болгон гэд яриад байгаа. Ер нь сонгуулийн хуулийг ер нь өөрчлөх боломжтой байгаад байгаа шүү дээ. Сонгуулийн хууль чинь бол одоо энэ хоёр намынх нь сонгогдох хууль шүү дээ. Сонгол сонгуул гэдэг бол нөгөө ард түмэн сонгогдох. Тэр нөгөө жигсаалтыг үгүй болгоно гэдэг шүү дээ. Тий яг хөө тэр чинь үндсэн хууль зэрэг ингээл олон жил ярьж байна да 11 оноос хойш ярьж байгаа. Тэгэл үндсэн хуулийн зэцтэр энэ очсон. Нэгэнт одоо үндсэн хууль зөрцсөн гэх юм бол бас энийг өөрчлөх тийм шаардлагатай л да. Анханасаа эн чинь төрөний 12-ын сонгуульч энэ хуулиар явцсан шүү дээ. Тэгэл үндсэн хуулийн зэц их хурл хоёрын хооронд нэг жоохон зөрчил гардаа шүү дээ сая. Тэгэл уг нь бол шударга гэс гэж байдаг бол 11 онд нэгийг хилээд тэр дорн засах үүрэг нь бол үндсэн хуулийн зэцэд байгаа байхгүй юу? А нэг даргын солихоор л одоо зөрчсөн гэж ингэж хэлж байгаа нь одоо нэг манайд хууль биелүүлдэг хэдэн хүн байна гэдгийг чинь нэг нь хэсэг нь энэ байхгүй юу тийм ээ? Тэгэл үзмжээр ерөөсөө одоо чи би чамтай муудалцчих юм бол чиний одоо хууль зэцсэн шиг гаргаад ирдэг сайн байх юм бол хууль ерөөсөө зөрчөөгүй шиг гэдээ яваад байдаг тийм ээ? Тэгэхээр эн чинь ерөөсөө болохгүй байгаа байхгүй юу? 76 гишүүнийг хийжээснээс ерөнхийлөгчийн төртөө байвал яах вэ гэж сүүлийн үед бол мэрсэр яригдчихээн. За тэгээ зарим ч бол ер нь л өөртөөхөө байр суурийг л ил бол хилээд эхэлсэн байгаа. Тэгээ таны бодлын тал дээр. Тийм би ч одоо бас нэлийн юм судалж уншсан. Манай түүхэн уламжлал, манай өвөгдөөцийн сургаалт бол 381 зэрэг бүү засаглал гэж байдаг юм билээ. Би тэгээ тэр гайг бол манай төр үзэж байна. Хин ерөнхийлөгч байхаас үл шалтгаалаад байнгын ийм одоо энэ гурван хүний донд зөрчил үүсчихдэг. Энэ гурван хүний дондх зөрчил бол цаашаа ард түмний зөрчил болж хувирдаг. Ингээд хоёр хүний зөрчил, намын зөрчил болж хувираад, намын зөрчил нь эргээд ард түмний зөрчил болж хувираад, магадгүй тэр иргэний дайнд одоо мөргөлдөөн түргэх хэмжээнд энэ гүнзгийрэх юм бэл яах юм бэ те. Тэр ийм аюултай ноцтой байдал орсон байгаа учраас энийг бол нэн даруй засах хэрэгтэй гэж ингэж бодож байгаа юм. Тийм учраас тийм одоо онол байдаг учраас энэ төрийн одоо байгууламжийн бүтцэл буруу байна л гэж би үзэж байгаа. Таны хувьд одоо нэг ерөнхийлөгчийн засаглалын газар байх юм бол тэ зөвшөөр. Би дэмжинэ. Дэмжүү. Дэмжинэ. Үндэсний өв соёлыг юу гэж боддог та? Одоо манайх нэг үндэсний өв соёл ч юм уу те ер нь гээд үндэснийхээ юм ихтэй дэлдэх те одоо тийм тэлээ зөхгүй ер нь хөдөөрнөдхийн үзэгчд ихтэй ер нь манайх тийм шогмаар явдаг дээ. Таны хувьд төр үндэсний өв соёл гэж юу юм? Таны хэрэг их. Энэ одоо энэ нүүдлийн соёл иргэншлийн оршихуй гэдэг би энэ үндэсний аюулгүй байдлын асуудлаар одоо тэр ивийн одоо ивнэгдлийн ивийн таван үндэс дотор нэг нь байгаа юм. За тэгээд миний хамгийн хэцүү юм энэ байсан. Би бол малчаан хүүхэд, малчаан хэлийн хүүхэд шүү дээ. Нүүдлийн соёл иргэншил, энэ соёлын өв хэл тий энэ урлаг энэ талаар одоо нэг онлоо гаргахад бол би нэлээд хэцүү байсан. Энэ хамгийн хэцүү тэр байлаа. Хоёр дахь нь эдийн засгийн байсан. Яг тэрийг энэ ондыг гаргахад бол тэр хөтөч ухаануудыг гаргахад. Тийм учраас миний тэр тусгаар тогтнол дор тэр оюун санааны тусгаар тогтнол дор энэ соёлын өв байж байгаа юм. Бас одоо тэр аюулгүй байдлаар оршихгүй. Үндэсний одоо энэ соёл нүүдлийн соёл иргэншлийн оршихгүй гэдээ байж байгаа юм. Нилээсээ орсон шүү дээ. Оюун санааны орон зайгаа эзлэхгүйгээд одоо тэр эвийн таван хүрээ дотор байж байгаа юм. Тэгэхээр энэ талаар би нилээ сайн мэдлэгтэй болсон. Нилээ олон одоо онлууд юу хөтөч ухаанууд гарцсан байж байгаа энэ дотор. Би бол энэ бол бид нар бол их холдсон юм билээ. Инээсээ бол их холдсон байна. Их муу мэдж байна. Тэрийг одоо бусад салбар шиг бусад одоо хүрээшгээ мэдж авахд хамгийн муу тэр байсан миний хувьд энэ онлыг бүтээхэд. Тэр бол та нар бол бүр хэцүү байгаа байлгүй. Тэгээд баяр хүргээ одоо үнэхээр тийм юу хийж байгаа үндэсний соёл өв уламжлалтаа одоо олон түмэн түгээх, тэрийг хадгалах, сурталчлах, баяжуулах тийм ээ. Тэрний мэдээллийн санг байгуулах, энүүгээр бахархах ийм юм яг бид нар хийх ёстой юм билээ. Энийг ерөөсөө мэдхгүй байна шүү дээ. Одоо ялангуяа залуучууд бол. За та нэг эвийн дуу гэд нэг дууны шүлэг зохиосон юм тийм. Тийм тэгэл яг үндэсний эвнэг ард түмний эвлэрлийг бий болгохын тулд бол ард түмэнд эвнэгдлийг уриалсан дуу хэрэгтэй.
Энд бол одоо энэ эвийн хэрэм үндэсний хөдөлгөөний нэг үнэт зүйл нь оновтой байна, дуутай байна. Тэгэд бид нар эвийн замаар одоо ийм 12 өртөөгөр явж эв нэгдлээ бий болгоно гэдэг бас энэ хамгийн сүүлд эвийн зам гэдэг байна. Тэгээд тэрэн дээр би дуу хийсэн байна. За тэр дуу бол эхлээд бид нар хүн ардмын сэрэрэ хөх Монгол нэг дээрээгээд энэ хөгжмийн зохиолч Яруу Наригчтай манай Сүхбаатар гэдэг зохиолчд авчиж өгсөн. Хоёр удаа бичүүлээд миний санаагаар гараагүй. Ягаад гэвэл би санаагаа ойлгуул чадаагүй. Нөгөө тэгээд яг ийм болох гэж байгаа гэдгийг яг одоо энэ үндэсний ив нэг ливээ харгаар эх орноо аврах нар төмнийг эвлэрүүлээ энэ нутаг усаа одоо ингээд өмүүлцөмлөд алга болгочихгүй энэ нэг хамгаалаа одоо интерсимэрсэн нутгаа ивийн одоо хүчээр нэгтгэгээ те ээдэж одоо бутарч задарсан ард төмнөө одоо олон төмнөө ивийн хүчээр нэгтгэгээд ийм одоо бас юу тал да тэгээд байж итэл би өөрөө битсэн. Тэгээ яг тэгээд тэр чинь бас тэг ороод ирдэг юм билээ. Өөрөө бичээд тэгээд яг нэг засаж барих нь баг. Тэгээд лекц энэ эвийнхээ онлоор сургуулиудаар лекц уншижсэн. Тэгтэл тэнд одоо энэ нэг дуус эренцэн гэдэг хөөхд. Энэ дууг чинь би дуулъя. Та энэ хэлгэсэн юм уу гэсэн. Хэлгээгүй байгаа гэсэн. Тэгсэн нэг над руу нэг хүн ярьсан. Ингээд ингтайван гэдэг хүн байна. Энэ дууны чи аяг хийгээд манай оюутан аваад ирж байгаа гэдэг. Тэгсэн харин нөгөө Чингис хаан тоглосон ингтайван байжсэн. Тэгээд Чингис хаан тоглосон нөгөө ардын жүжигч ингтайван аяа нь хийсэн. Тэгээд соёлын зурлагийн гэсэр бас нөгөө нэг universe based song шиг дуулуулаад соёлын зурлагийн хүмүүсийг дундаас нь тэгээд шалгаруулж аваад таван хүүхэд дуулаад одоо клипийг хийлгчихэд ингээд байж байгаа. Уг нь танай телевизээр орсон юм чи гаргачмаар гэхдээ гарахгүй. Тийм яг хөө бид нар бас харамсалтайнаас тавьчих гэсэн нөгөө бичлэгийн шаардлага, шанзын шаардлага хангахгүй байна л та тийм. Тэгээд би яг хөө зүгээр танаар өөрөөр чи ингээд яриулчих тийм бол гэсэн л бодолтой асуулаа л та. Тэгээд яг энэ дууны юу нь бол ямар санаатай гэвэл энэ дуу ёо гэдэг л их сургамжийн дуу. Энэ дуу их сургамжийн дуу, энэ дуу эргэх цагийн дуу, энэ дуу эргэх түүхийн дуу, энэ дуу 90 цагийн дуу, энэ дуу ив нэгдлийн дуу. Дахилт нь их бас утга учиртай. Энэ дуу өнгөрсөн түүхээсээ сургамж аваад тэр түүх буцаж ирээд тэгээд 90 цагтаа ив нэгдэлд орж байгаа гэсэн ийм утгатай. Тэгээд гурван бадаг ийм дуу гаргасан. Тэгээд тэр бол бас ард түмэнд ингээд энэ тийм тавихд бол шууд дагаад дуулчих жил уусан. Ерөөсө ихнийхээ юунаас л дагаад дуулчихлээ. Дуусгал амарх юм билий. Тий. Та нэг төрөө хэллээ шүү. Би одоо хөдөө мал дээр өссөн хүүхдээ гэдэг тийм. Багада хурдан мөр унжив юу юм. Оо унлгүй яах вэ? Багада ч яг хөдөөний хүүхдээ байлаа шүү. Бид нар ч одоо баг гэрээсээ мороор ирж очиж хичээлдээ явдаг байлаа шүү. Өглөө сургуульд явахдаа мороор очино. Хичээлээ тарчаад нэг уян дээр байгаа мороор гэртээ харин тэр завсар одоо хичээл уншдаг ийм хүүхэд байсан. Хурдан морил би нэг унжаагагүй. Миний дээдэлт ах доотлт эргэтэй дөө. Би тэгээд харьцангуй одоо би 8 хүүхэдтэй айлын хүүхэд. Унаанд хамгийн муу хүүхэд нь би байсан. Яг л харин яг эргэтэй дөө тэвэн үеиг тоглоод тэ тэр хоёрт. Тэгээд унаанд харьцангуй муу. Яг юу асуух гээд байна гэхээр одоо хурдан морилд унжаагаа хүүхдүүдийн эрхийн асуудал зөрчигдлөө л гэж яриад байгаа шүү дээ. Юу нэг энэ тал дээр таны бодол ямар байдаг юм бэ? Тийм, ер нь бол хурдан морь унж байгаа хүүхдүүд болиулах хэрэгтэй юм уу? Болиулах хэрэгтэй. Гүй хамгаалалт сайтай байх хэрэгтэй байхгүй юу? Ялангуяа би бол одоо энэ дээр ямар би ч өөрөө хүүхдтэй юм чинь. Тийм учраас нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн санд бас хүүхдийн эрхийн асуудлаар нэлээд ажилласан. Тийм учраас ерөнхийдөө хүүхдийг унуулгатай хамгаалалттай а тэгэд өвлийн цагт биш. Унуулах хэрэгтэй байхгүй юу? Өвөл одоо хүүхдтэй. Тэгээ хүүхдэнд бол уралдаан нэг бий бол үнэхээр буруу гэж үздэг. Хэдэн одоо байшчуудыг цэнгүүлэхийн тулд тийм бид танд одоо ингээд асуултуудаа ер нь бол тавиад дууслаа та. Тэгээ магадгүй танд би асуугаагүй асуулт байвал. Тийм яг нь ерөнхийдөө бол би ингэж одоо одоо бид тэрийн нэг нэвтрүүлгийн цаг дуусах дэрэсээ 1 минут үлдсэн. Тийм 25 жил гэдэг бол их урт хугацаа юм. 90 оноос хойш бид нар ингээд хүнээр бол 90 цент төлсөн хөрх хугацааны он жилүүдийг ардаа үдчиж. Түүхээр бол хөгжил гэдэг ингээд аваад үсэх юм бол эхний үрдүн гарах ийм цаг хугацааг ардаа үдцсэн байна. Энэ бүтээсэн түүх бол бид нар бүтээсэн. Энэ бол хэн нэгэн хүний одоо илүү дөржийн бурууч гэдэг юм уу, энэ хоёрын бурууч гэдэг юм уу. Тэгэхгүй энэ түүхийг Монголын ард хүм бүтээсэн. Алдаа байвал одоо бид нар цасыг алдсан. Одоо алдсан гэдэг нь бүх нийтээр хүлээн зөвшөөрж байгаа. Тийм учраас эвийн аргаар их орноо аврахын тулд одоо дор дороо сэрцгээ, сэхэрцгээ, нэгдцгээ. Тэгэд их орноо эвийн аргаараа авраж энэ алдаагаа нин дарих засгаая л гэж энэ үзэгчдэд хэлмээрээ. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч бидэнтэй 60 минутын турш ярилцсан танд баярлалаа. За баярлалаа.
Үзэгчтэй миний Монгол ярилцлага нэвтрүүлэг хэнд хүрээд өндөрлөж байна дараагийн дугаараар эргэж уулзлаа. Түр баяртай.